Сайн байцгаана уу? Би хобби сургуулийн математикийн багш Зарьсүрэн байна. Би хобби сургуульдаа 7 дахь жилдээ туяштайгаар ажиллаж байгаа хэд хэдэн шалтгаанаа хэлж өгье. Мэдээж нэгдүгээрт эвшлэг найрсаг хамт олон. Манай хамт олон маш чадварлагаар бие биенээ дэмжиж нэг баг, нэг гэр бүл шиг нэг сэтгэлээр нэгдэж ажиллаж чаддаг. Хоёрдугаарт тав тухтай орчин. Манай сургууль нь шинэлэг, тохилог, стандарт нийцсэн ариун сан хөмрөг бүхий номын сантай. Мөн бид ийм гоё амралтын өрөөтэй бөгөөд ядарсан, хөшсөн үедээ бариа массажинд орох боломжтой. Заримдаа яарч сандарсан үедээ өглөөний цайгаа ууж амждаггүй шүү дээ. Тэгвэл бид ажил дээрээ өглөөний цайгаа уудаг. Мөн эрүүл, амттай өдрийн хоолоо үнэ төлбөргүй иддэг. Дүн үнэлгээ гаргах, эрсээ бүртгүүлэх гэх мэт бүх зүйлийг цахимаар шийддэг учраас бидэнд маш хялбар байдаг. Гуравдугаарт ажлын байран дээрээ хөгжих боломж. Бид бүжгээр дамжуулан хөдөлгөөний дутагдалд орохоос урьдчилан сэргийлдэг. Эсвэл төгөлдрөөр сурах боломжтой. Мөн теннис, гар бөмбөг, англи хэлний хичээл явагддаг. Ийм л учраас бид хобби сургуульд ажиллах дуртай.